Цаг ирлээ. Бүсгүйчүүд, та бүхэн өөрийн гоо сайхан эрүүл мэндэд санаа тавьж, урин цагийг эерэг, эрч хүчтэйгээр эхлүүлэхэд бэлэн үү? Эмэгтэйчүүдийн үзлэг, оношилгоо, жирэмсний үзлэг, зөвлөгөө, умайн хүзүүний эсийн шинжилгээ, ВЗ вирусын оношилгоо, ерөндөг тавих, авах зэрэг бүх төрлийн үзлэг шинжилгээг нэг дороос хүргэх Women Care эмнэлгийг танилцуулж байна. Урин хаврыг угтан эмэгтэйчүүдийн цогц үйлчилгээг нэг дор бүртгүүлсэн Women Care эмнэлэг хаврын хямдрал зарлжээ. Мөн энэ хамт олон эмэгтэй таны далд гоо сайханд анхаарч үтрээ бариу болгох лазер эмчилгээ, умайн хүзүүг лазераар өөлөх эмчилгээ, умайн хүзүүний лифт эмчилгээ зэргийг эрүүл ахуйн өндөр шаардлага хангасан орчинд орчин үеийн тоног төхөөрөмж аппаратанд суурилан хийж байна. За, манай Women Care эмнэлэг бол эмэгтэйчүүдийн өвчний эмчилгээ, оношилгоо, үзлэгийг бол одоо бүрэн түвшинд сүүлийн тоног төхөөрөмж аппарат ашиглан мэргэжлийн одоо эмч нар тусламж үйлчилгээг үзүүлдэг. За, үүн дээрээсээ бол мөн онцлог тал нь гэх юм бол төрсний дараах үтрээний нөхөн сэргээх, үтрээний булчин чангалах бусад эмчилгээнүүдийг бол нэвтрүүлэн ашиглаж байна. За, үүнд болохоор үтрээний лазер эмчилгээ нь бол Солонгосын хамгийн сүүлийн үеийн аппаратаар бид нар болохоор үтрээний булчин чангалах, нөхөн сэргээх зориултаар бол хийж байна. Мөн үтрээний одоо үтрэнд зориулсан яг зориултын филлер тарилга буюу дүүргэх ийм тарилга бол хийдэг. Мөн одоо үтрээний зориулсан физик эмчилгээнүүдийг хийдэг. А энэ нь болохоор төрсний дараах одоо бага арц ёроолын булчингуудыг одоо буцаж хэвийн үйл ажиллагаанд нь оруулах, чангалах, нөхөн сэргээх зориулттай мөн шээс цад гаралтын эсрэг эмчилгээнүүдийг бол бүрэн төгс хийж байна. Мөн бүсгүй хүн бүрийн гоо сайханд тулгардаг нөсөө толбо, хуурайшилт, үрчлээний эсрэг бүх төрлийн үйлчилгээний аппаратуудаар үйлчилж байгаамаа. Ботокс тарилга, арьс чангалах, залуужуулах PRP эмчилгээ, Синдерелла тарилга зэрэг бүгд энд байна. Гоо сайхантай холбоотой бүхий л асуудлаа Women Care-д даатгаарай. Манай Women Care эмэгтэйчүүдийн эмнэлэг сүүлийн үеийн Медисоны 3 4D эхо аппаратаар оношилгоо үзлэг хийж байна. Үүндээ ургийн гажиг, жирэмсний бүхий л хугацааны эмгэгүүд, мөн эмэгтэйчүүдийн бүх төрлийн эмгэгүүдийг оношилж байгаа. А дотор эрхтний хүүхдийн болон том хүний оношилгоо, бас эрэгтэйчүүдийн оношилгоог хийж байна. Бид нар бас вакцины урамшууллыг үзүүлдэг байгаа. Women Care эмнэлэг Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Олимп хотхон Олимп Плазагийн 603 тоотод байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 10 47 08 99 21 96 11 утаснаас лавлаарай. Эрүүл чийрэг бие, энхрийн зөөлөн арьс, бүсгүй таны гоо үзэсгэлэнг цогцлооно.